Альтернатив Production-ы уран бүтээл. Энэ удаад чамд байсан дээр. Минийхөө аар бол холын замд уяг байдаг юм. Одооноос эхэлж тархи ходоод хоёроо ялгаж сураа. Азтай хэрэг болно. Ер нь аз замд явж байгаа хүн хүссэнээ биш, байгаагаа л идэж холын замыг туулдаг юм шүү дээ. Тэр танд өгсөн над боодолтой юм чинь яг ямар учиртай юм? 3 хоног. 3 шөнө. Хүрч болохгүйд. Савдгийн өгсөн тэр судар өгөөгийн чинд хамгаалах ёстой судар. Хоёр ертөнцийн үүдийг нээдэг. Бас нууцыг хадгалж байдаг их чухал судар байгаа. Судрын хавтсан дээрх дөрвөн бэрхийг заавал олоорой. Бид нар шагайг олох хэрэгтэй. Энэ хавьд айл байвал ороод гуйгаад авчий. За хүүхдүүд ээ, нарны голтоод газар дөхөөрэй. Урдахаа хардаг ажигч, хойдхоо хардаг мэргэн бай. Та наад дуугаа яаж? Дөрвөн шагай байх ёстой. Бусд нь хаана байна? Шагай. Бэрх шагай уран сайхан кино 5 дугаар сарын 17-нд бүх кино театруудын дэлгэцнээ гэрэлтэх болно.